Одоо тэгэхээр шууд chapter 2-ыг тоглоцгооё. Тэгээд бас chapter 3. Let's go. Манай надтай хамт тоглож байгаа хүмүүс харин өөрсдөө тийм ээ, Бацаан тэнэг бол нэгдүгээр chapter-ыг тоглолцсон юм байна. Let's go. Эхэлцгээе. Энэ Color or Die надад таалагдсан. Нэг нь тийм болохоор хоёрдугаар chapter нь их догдолж байна. Ер нь бол гаднаас нь харахад бол адилхан байна л даа. Зүгээр map зап нь л өөр байх тий. За. Одоо би бол ерөөсөө map запыг мэдэхгүй байна. Мангас нь өөрчлөгдсөн юм аа да. Oh my gosh, мангас нь ямар аймар болчихсон юм бэ. За, Бацаан тэнэг дагуулад яваарай, чи чадах юм уу? Ага данс хийдэг гэнэ. Oh my gosh. Доор description хэсэг дээр бидний хаан багны данс байгаа. Donate ирвэл надаа одоохондоо шууд мэдэгдэл нь ирэхгүй. Гэтэ би дараа харах болно. Тийм ээ. Би хамгийн анхныхаа donate-ийг дараачихаа live stream дээр гаргая за. Тийм. Иймэрхүү тоглоом чинь бүр хэдэн цаг болдог юм аа. Залуусаа та нар бэлтгэлтэй байгаарай. Мапа мэдэж авах гэж аймар уддаг байхгүй да. No! Damn, барьчлаа. За, respawn, respawn. За, одоо ингээд өгөл. Мапа бүгдийг мэдээд авчи. Эхлээд зүүн талаас нь эхлэе. Тэр чигээрээ зүүн гар тал руугаа явсаар байгаад мапа мэдэж авъя. Энэ бол нууц хэсэг байна. Тэгээ нууц хэсэг рүү ингээд орчихдог байгаа гэсэн чинь чүдэн зүв. Тийм байна. Энэ ханыг дэлбэлэх арга олох хэрэгтэй гэнэ. Тэр нь чүдэнц биш юу байсан бэ? Бомб байсан байна. Ийшээ ингээд шар хаалга. За, би зүүн тал руугаа л явсаар байгаа. Зүүн тал, зүүн тал, зүүн тал, зүүн тал. Ингээд ногоон хаалга ийшээ байгаа юм байна. За, зүүн тал бол хүрчлээ. Одоо ингээд эргэцгээе. Зүүн гар талууд дагасаар байгаад эргээл бүгдээрээ. Энд бол гарах гарцсан байна. Зүүн тал, зүүн тал дагасаар, зүүн талаа дагасаар байгаад ийшээ ороод ирлээ. Ийшээ энүүгээр ухах юм байна. Ингэдэг. Color or die ингэдэг. Энэ нууц өрөөнүүд рүү ороод энэ юмнуудыг ухдаг. Энэ жишээ нь pickaxe байгаа ил байдгийн гэх юм уу?